За, баярлалаа. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За, энэ хууль батлагдсанаараа шинэчлэгдсэнээрээ бас энэ цахим өрөөтэй тоглоом, бооцоо тоглоом, за түүнээс одоо үүсэх нийгэм эдийн засгийн сөрөг нөлөөллийг бууруулахад ач холбогдолтой гэж үзэж байгаа. За, хэдэн асуулт байна. За, энэ бол энэ цахим бооцоо мөрийн тоглоом бол энэ технологид суурилсан нийгэмд шинээр үүсэж байгаа л тулгамдсан асуудлуудын нэг. За, энийг хориглож болно. Эргээд яаж энэ сөрөг нөлөөллийг багасгах вэ? Яаж урьдчилан сэргийлэх, соён гэгээрүүлэх ажлуудыг хийх вэ? За, VPN болон энэ цахим карт ашиглаад энэ одоо далд хэлбэр рүү шилжих бас боломж бүрдэх юм аюултай. Энэ дээр ямар нэгэн яг тооцоо судалгаа байна уу? Яг энийг хорьсноор. За, олон гишүүд асууж байна, энэ цахим тоглоом, цахим казино зэргийг одоо нөгөө бооцоот, спортын бооцооноос ялгах уу гээд. Энэ нөгөө үндэсний спортууд дээр бол нөгөө бооцоот нөгөө зөвшөөрийгээд бас сайн зэрэг гишүүн бид хоёр хуулийн төсөл бас боловсруулж өргөн барьсан. Энэнээс яг яаж оруулах вэ? За, Учрал сайдын хэлж байгаагаар бол одоо ажлын хэсэг дээр нээлттэй үлдээсэн гэж ойлгогдохоор байна. За, мөн дээр нь энэ телевиз болон сайт лайвуудаар сугалаанууд маш ихээр зохион байгуулагддаг болсон. За, энэ яг юутай холбоотойгоор сугалаагаар дагнасан телевизийн хөтөлбөрүүд ч байна. Энэ дээр яг ямар арга хэмжээ авах вэ? Баатархүү сайдаас бас энийг тодруулъя. За, энэ бол нөгөө амар арга хялбараар мөнгө олох гэсэн энэ төрөл рүүгээ бас орж байгаа. За, Сандаг Очир гишүүний хэлэхдээ бас санал нэг байна. Бие даасан хуультай болохгүй бол аль одоо дээр үеийн хууль дээр энийг нэг аваачиж наагаа тал талаас нь ингээд яваад байх бас учир дутагдaltaй байж магадгүй. Тэгэхээр энэ дээр яг бие даасан хуультай болох тал дээр одоо засгийн газар томоохон бодит одоо шийдвэрийг гаргаач гэж хүсэж байгаа. За, баярлалаа. За, Баатархүү сайд хариулъя. За, гишүүн маш зөв асуудлыг хөндөж байна. Ер нь бол энэ донтсон цахим мөрийтэй тоглоом гэдэг маань өөрөө сэтгэл зүйн хувьд донтуулаад байгаа учраас энэнээс одоо сэргийлэх ийм ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Хоёрдугаарт нэгэнт тоглоод байгаа хүмүүс гэр бүл нь одоо нээлттэй, одоо манай гэр бүлийн хүн тоглоод байна. Миний одоо ойр орчмын хүн тоглоод байна гэдгийг эрүүл мэндийн байгууллага болон донтолтыг эмчилдэг газруудад бол мэдэгдэх нь нээлттэй болгож энэ эмчилгээний аргуудыг бол хэрэгжүүлж байна. Энийг бол би маш зөв зүйтэй санал, дэлхий даяарыг энэ донтолтыг одоо эмчлэх чиглэл рүү явж байна. Ер нь бол түрүү хэлсэн бүрэн хоригловол ямар одоо сөрөг нөлөө байна уу гэхээр 40% нь бол хууль бус хувилбар бол хайдаг ийм сэтгэл зүйтэй байна гэдгийг бол дэлхий даяар явуулсан судалгаагаар бол гарч байгаа. За, энэний цаана бол 2 3 одоо гол зүйл байгаад байгаа. Цахим мөрийтэй тоглоом, спортын бооцоо тоглоом хоёрыг яагаад ялгахгүй байна уу гэхээр цахим платформ нь спорт бет гэдэг нэртэй зөвшөөрөл авангуутаа цонхнууд дээрээ бүр казино нэмээ цахим мөрийтэй тоглоом гэдэг цонх эсвэл тийм линк заагаад өгчөж байгаа. Тэгэхээр одоогийн хуулиар спортын одоо тааврыг төлбөрт одоо энэ спортын бооцоо тоглоомыг зөвшөөрлөө гэж үзэхэд энэ одоо цахим залилан, цахим мөрийтэй тоглоом, далд эдийн засгийн урсгал бол яг технологийн хувьд ингээд арилгахад замраагүй байдал яг хэвээрээ байх гээд байгаа. Тийм учраас бүхлээр нь хорьчхоод үүний дараа одоо маш сайн судалж байгаад олон улсын жишгүүдийг харж байгаад яах вэ гэдгээ улсын их хурал бол шийдсэн зөв байх аа гэж бодож байна. За, энэ сугалааны асуудлаар бол өргөн нэвтрүүлгийн хуулиар 16 телевиз одоо өргөн нэвтрүүлгийнхээ хуулийн дагуу тодорхой санхүүжилтийг авдаг. Ийм учраас иргэдээс ирсэн гомдлын дагуу ямар нэгэн сугалаа, бооцоот тоглоом гэсэн хэрэглэгчдийн одоо эрх ашигыг зөрчсөн ийм үйл ажиллагаа явуулахыг бол хориглосон байдаг. Гэсэн хэдий боловч одоо бас телевизүүд энэ одоо өөрийнхөө хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэхгүй явуулсан хэвээрээ байдаг. Одоогийн хуулийн зохицуулалт бол иргэд хэрэглэгчдийн татвар төлөгчдийн мөнгөөр санхүүждэг олон нийтийн телевиз, өргөн нэвтрүүлгийн телевизүүд бол энэ сугалаа явуулах нь бол хориотой байдаг юм а гэдгийг танд хэлье. Баярлалаа. За, Алтаншагай гишүүн тодруулъя. За, цахим гэмт хэрэгтэй тэмцэх эс байх шиг байна энд хүмүүс. Шийдвэр гарсны дараа энийг ер нь яг хяналтандаа авч чадах уу? Технологийн хувьд бид бүхэн одоо яг энэ дээр ямар боломж нөөцтэй байгаа вэ? Технологийн хувьд, техникийн хувьд одоо боломжтой юу гэдгийг бас тодруулж асууж байгаа. За бол. За, Очирсайд хариулъя. За, ингээд зөвшөөрлийн хуулиар бүхэлд нь ингээ хориглохоор хуулийн байгуулагч тэр за энэ харилцаа холбооны зохицуулах за мэдээллийн технологийн салбарынхан гээд ер нь хамтдаа ажиллах бололцоо бүрдэнэ л дээ. Одоо бол нөгөө хуулиар нээлттэй зөвшөөрөл аваад явж байгаа үйл ажиллагаа учраас маш их цаг алддаг. Хариу арга хэмжээ авъя гэхээр аль байгууллагын одоо эрх үүргээ хэрэгжүүлэхэд бол бас хүндрэлтэй байдаг. Тийм учраас яг нэг 60% багаснаа гэдэг ийм үндэслэл хэлээд байгаа. За, Цагаанхүүгийн.